вокзал дээр очих гал тэр хөдөлгч ийсэн. Билетийн касс өмнө нэг шагч зогсож байсан. Цагаан утсаар яриулсан. Тэнгүүдтэй хажуугар нь би гуугаар хараад тавцан талын билетээр замаа. Дахин явах билет. Баярлалаа хичээ. За, за баярлалаа. Сайн саваарай. Утсаар ирж гараа. Баярлалаа. Баярлалаа. Сайн яваарай. Гэт богоо яваад өгөх. Оо, туучи гэж би богоон дээр тавиа явуулсан юм шиг. Чи болооч. Чи ямар сарж авсан шүү дээ. Тайм байта, тайм байта. Манайха тайм байта. Яг уулахар санахгүй юм байна шүү дээ. За миний найз сайн. За манайха. Дараа нь юу вэ? Богоон дээр явуулахд би нэр газар тавьчих байсан. Нэг жоохон охин амж өгсөн баг. За. Тэгээ зүнхээ аваад би харих гэсэн чи ахиад багын найзтайгаа таарсан. Ямар олд найзтай тэн дээ. Үүе. Сайн уу? Биш, сумаа ихлэх таг болчиход байна. Тэгвэл манайд сумаа үзээ л та. Оо тэгэл та, тэгэл та. За явъя манайх руу чи. За тэгэл. Сумаа гин. Тэгэд би сумаа үзчихлээ. Гараймас. この坂にこれまた左から入ろうというそして神の探った直感この後ろ後藤氏の腰が入ってますね今日はちょっとまだ左に入ってますね今日は子供坂にも外からねそれもあるけど非常に速い左の上を見るとやはり私が3時間前の作りからものすごい時間がありました。さあ、ハイルボカタ、ヤスターが閉じてますね。引き締めてきましたね。あと、ベルクサゴルチェ。アマもですね、試合も。さあ、ハイルボフォールド。さあ、マシュチテタチェヘイテ。さあ、アウルゲンヘイチ。そこにおると。さあ、ユーオッチェンさん。さあ、今、ベルクタン、パトルフォー、ヘニンヤスン見てきつく、ママをすいませんな。шүүчтэй хоорондоо зүйлдэв. Мөн ийдэс. За одоо тэгэхээр бүгдээр удаашруулсан бичлэгийг харцгаая. Кондо а бэц но какудо де мите мишо. Саогин сопари. Сопари. Тондэ имашта. Мусуби но 1 бан моноий. За индес бас сайн барилта мэдэгдэхгүй байна. Тэгэхээр одоо бүгдээр накабирай но коно зато. Хэвтэ байдлаас барилта нэг дээрээс арсан барилтаны харцгаая. Симпанга тэв ангемашта. Хийте шиматтэ бокетсу о хотса то оттан десга дошоу нива токутэ имас. Асашори мо минагара очите имас. За, аурга ялсан юм байна. Тадайма но кёги ничите сесмэй иташимас. Гёжигун бай ва Асашори ни ангемашта га. Яшта санла. Тэхэд биш миний мөнгийг Асашори ингэ цавчаад авчихсан юм биш үү? Чи галзуурсан юм шүү. Өнөөдөр яалаг зурагтанд байгаа хүн авах үү? За манайха би за байж. Би өстө ядаргаанд ороод стресс. Чи яагаад өнөрөө хийх гэдэг юм бэ? Стресстэй байгаад байгаа. Юу цаг? Өөрөө юм дээр санахгүй шүү. За байж. Тэ миний хувьд өнөрөө нэхнаа. Тэгэд би найзантай суумаа үдчихээд оо үргэлжлүүлээд би ахаа дэлхий юм. Хөлбөмбөгийн авраг үдчих юм байна шүү. Hesitation between goalkeeper and Sergio Ramos. Эвэтэр өрхөмөд телевизэдтэй телевизний зоо содон төвтөх хамбалтай хамтран явуулж дэлхийн 18 дахь дэлхийн хөлбөмбөг авраг шалгаруулах хэмжээний шууд дамжуулан үзүүлж байгаа баяртай байна. За ингэж өнгөрсөн тоглолтуудын шилдэг голоод тайвшлиг харуулъя гэж бодлоо. За солонгосын аан жухааны өшгөл аан жухаа өшгөлсөн. Айя. Ирийн бүрд үнэхээр ин гайхамшигтай өшгөлөө. Тимээ 4 жилийн өмнө аав нь хоёр хөдөө тайруулаад авгагийнхаа найз хүүхэндээ суугаад амьдрал нь зурчихсан хаан жуга нэг гол хийж амьдрал нь сэргэлээ. Хөлбөмбөгчдийн амьдралыг таашгүй баа зүгээр. За одоо ингээд Барзилийн зам сүгчийн мэдлийн 3 минут сонгосон. Одоо Барзилийн юм хийх хэрэгтэй те. Гарнолдино сэргэлээд хүүхэд хэн дурака юм хийгээч. За хөргийн Барзилийн хөлбөмбөгийн бурханд ингээд харж утсан баа зүгээр. Ой. А энэ хөлбөмбөг виз нь яг ямар хамаатай? Хайш юм бич. Хүш тэгэл би хөлбөмбөг үзчих унтцсан юм бай. Таг унтаад өглөө сэрүүлэг дугаараа боссон чи ажилтны цаг болчоо. Би ажил руу шууд явсан юм. Тэгэд хашааны хаалгаар орж ирсэн. Тэхэд зүнх баруун гарт байсан. Би нааш ирээд конторын хаалган дээр бүдрээд унсан. Тэгэд Чи сүүлээс нь санахгүй яасан? Харин тийм ээ. Хойноос нь сонсоод аль ирд олохгүй юу? За
за ингэж. За за ингэж Итали орныг үздэг байж. Агуу их Итали орн. Агуу Итали. Felicità. E ti fermano dalla campana la felicità. E scoccano gente e mezzo alla gente la felicità. Resta vicini come le mani la felicità. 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 Un cuscione di fiume, l'acqua del fiume che fa pietà. Croce che sente dentro te rende la felicità. Passerà luce per quella pace la felicità. Felicità. Senti nell'aria che già un raggio di sole più caldo che va. Come un sorriso che sa di felicità. Che sono un momento per voi, ricordare che sei stata mia e che presto tornerai. Ma la storia è dai giù, la sia piango.